Uban podcast-ийн улс төрийн эдийн засгийн чиглэлээр бэлтгэж байгаа цуврал нэвтрүүлгийн өнөөдрийн дугаараар би Истанбул хотын 3 дахь нисэх онгоцны буудлын сэдвийг сонгож авлаа. Тэгээд манай даваа талын орлогч маань өнөөдөр бид бүхэндээс Истанбулын нисэх онгоцны буудлын жишээг бид бүхний одоо урдаа бариад байгаа тий Азийн орнуудад хэрэгжүүлсэн мега төслүүдийн улс төрийн эдийн засаг гэдэг номноос хүргэхээр бэлтгэж ирсэн баха. Тэгээ өнөөдрийн мэндийг хүргэе танд. За, энэ түрүүнд танд болон үзэгчдээ мөн багийн хамт олондоо энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр одоо бид нар номныхоо дараагийнхаа бүлгийн хэсэг рүү орчоод Истанбулын нисэх онгоцны буудал, баг манай Монголд ч гэсэн Истанбулын нисэх онгоцны буудалд бууж үзээгүй хүн бас хэцүүхэн байх. Одоо бид нар Turkish Airlines бол хаана ч газар чинь Истанбул дээр газардж байгаа тий. Тэгээд энэ нисэх онгоцны буудлын одоо мега project ыг хэрэгжүүлэх болсон түүхээс өнөөдрийнхөө яриаг хоёлаа эхлэе. За, тэгээ юуны түрүүнд төслийн талаар товчхон мэдээлэл өгье. Истанбулын 3 дахь нисэх буудлын төсөл бол Туркийн бөгөөд дэлхийд хамгийн том нисэх буудал болох төсөл. Суур төлөвлөгөөгөөр бол 150 сая зорчигчийг жилд тээвэрлэх. Гэхдээ даацаараа 290 сая хүрэх боломжтой буюу дэлхийн хамгийн том нисэх буудал болно. Одоо үргэлжилж байгаа төсөл 2028 онд дуусна. Эхний хэсэг нь ашиглалтанд орсон. 2013 онд эхэлсэн. Тэгээ энэ төслийн хамгийн нэг гол онцлог юм нь төр үеийн түншлэр буюу PPP. Юу гэсэн үг вэ гэхээр төр мөнгө гаргахгүй, хувийн хвшил мөнгө гаргана. А тэгээ яг нөхцөл нь BOT гэж бид нар ярьж байгаа. Улаанбаатар хотын ТЭЦ 5 хогш дах яг өнөөдөр BOT буюу төр үеийн түншлэр буюу хувийн хвшил мөнгө гарч бариад 30 жил хүрэх хугацаанд ашиглаж орлогоо хийгээд тэгээд төрд шилжүүлж өгөх. Build Operate Transfer гэдэг төр хувийн түншлийн түншлэр хэрэгжиж байгаа 26.1 тэрбум еврогийн одоо хөрөнгө оруулалтаа Истанбулын 3 дахь нисэх буудлын төсөл бол 13 онд эхлээд эхний үе шат бол дуусаад өнөөдөр 40 50 сая зорчигчийг тээж байгаа. Тэгээ 90 сая хүрээд 290 сая хүрэх юм даацтай юм. Одоо дэлхийн хамгийн том нисэх буудал болох төсөл маань түрүү үеийн түншлэр гэж байгаа юм. Ийм үндсэн ийм том одоо төсөл бол Туркийн одоо Истанбул хотын мега project хэлбэрээр бол хэрэгжээд явж байна. 21-р зууны одоо дэлхийн мега project ын хамгийн том баг мега project ыг шилж болохоор юм бэлээ. Нөгөө Economic сэтгүүлийн 22 оны дугаар дээр яг Ази, Африк, тэгээд Европыг холбосон яг юм гурван твийг холбосон хамгийн том мега project гэж явд юм лээ. Тэгээд яг бит хоёрын подкастыг сонсож байгаа хүмүүстээс нөгөө мэргэжлийн нэр томьёонуудыг сонсогдож магадгүй BOT ч гэдэг юм уу те, эсвэл ингээ мега project The Think Center гэдэг ингээ бид нэр томьёогоо битээр болохоор уг нь бол айл болох нөгөө энгийн шүүлж ярихыг хичээж байгаа. Та болол бас ингээ гоё энгийн шүүлж ярьж өгөөрэй. Тэгээд энэ одоо Истанбулын нисэх онгоцны буудлын бас ягаад энэ улс төрийн эдийн засаг гэдэг талаасаа хамгийн том төслөөр нэрлэгдээд байгаа нь, тэнд ямар улс төрийн шийдвэрүүд яваад ард талд нь эдийн засгийн нүүрэн ямар өсөлтийг үзүүлсэн талаар бас та ярьж өгөхгүй юу? За, нөгөө айгуу чухал улс төр гэдэг сэдвэл бол сэдв рүү орё гэж байна, хамгийн чухал. Бид нар чинь турк хэл Эрдоган гэл те, Эрдоган ерөнхийлөгч бол мэддэг. За, түүхийг ярих юм бол 2002 онд одоо Туркийн Justice and Development буюу шударга ёс хөгжлийн нам буюу одоо туркээр AKP нам 2002 онд ярьсан. Тэгээ үүнээс хойш бол засаглаж байгаа. Тэгээд ерөнхийлөгч намаас гарч ирсэн гол лидер бол Эрдоган, ерөнхий сайд байсан. Араас нь ерөнхийлөгч болсон. За, ерөнхий сайд, ерөнхийлөгч байхдаа бол Туркийн энэ мега төслүүдийг бол бөмбөгдсөн. Тэгээд төр үеийн түншлэлээр буюу төрийн мөнгөөр биш, хувийн хвшлийн түншлэлээр мөнгөөр хэрэгжүүлж хувийн хвшлүүд ингээд туркууд хөгжсөн байдаг. За, үүний хамгийн нэг гол жишээ, үндсэн суурь нь яасан байвал Туркийн барилгын салбар. Үе шаттайгаар бол түүхэндээ бол барилгын компаниуд маш сайн хөгжиж дэмжиж, за, барилгын компаниудаа хөгжүүлэхийн тулд бол Туркийн засгийн газараас бол барилгын хууль, дээрэс нь худалдаа авалтын хуулийг маш олон удаа өөрчилж дэмжсэн байдаг. Одоо бидний мэдгээр тендерийн хууль. Тендер бол одоо манай Монгол улсад бол тендер хууль гэдэг. Одоо нэг жишээ харахад 2003-аас 13 оны хооронд Туркид procurement law буюу худалдаа авалтын хуулиа томоохон 29 өөрчлөлт бүтнээр 100 гаруй жижиг өөрчлөлтүүдийг хийсэн. Тэгжиж энэ Туркийн одоо энэ барилгын салбар, дэд бүтцийн салбарууд хөгжсөн, тэлж чадсан. Тэр өнөөдөр бас бид нар яг энтэй ижилхэн зовлонтой явждаг. Сая ихэд засгийн газар солигдохын өмнө бид нар яг энэ худалдаа авалтын хуулийн шинэчилсэн найрлага дээр бол ажилласан. Тэгээд бол өргөн барих гэж байгаад бол амжаагүй. Тэгээд одоогийн худалдаа авалтын хуулийн дээр бол үнэхээр хоцрогдсон дэд бүтцийн төслүүд хийгдэх боломжгүй юм асуудлууд байдаг. Тэгэхээр Турк улс яг энэ асуудлыг арсан утсаас 10 жилийн дотор бүр 29 удаа том өөрчлөлт хийсэн байж худалдаад. Дээрээс нь дахин төлөвлөлт яваад энэ газар чөлөөлөд явхад Land Law Urgent Expropriation буюу газрыг яаралтай чөлөөлөх хуулиудаа шинчилж, туркуудын бүтээн байгуулалтанд зориулсан газрууд бол Яаралтай байдлаар чөлөөлж аваад тэгээд худалдаа авалтын хууль маш нээлттэй. Одоо орчин үедээ нийцсэн тэр худалдаа авалтын хуулиараа Туркийн үндэсний компаниуд нь орж ирж барилгын төслүүдийг хийдэг. Анх хөгжиж байхад бол одоо жишээлбэл Турк чинь бас НАТО-гийн цэргийн бааз үүд юм байна те. Томоохон төслүүд хийж байхад бол Туркийн үндэсний компаниар орж ирж нэлээд чадахчаад үүний араас 2004 5 2007 он гэхэд бол 2007 оны байдлаар ихэд Туркийн одоо барилгын компаниуд гадаад Орос, Африкийн олон гадаадын одоо зах зээл дээр 44 тэрбум долларын туслан гүйцэтгэж компани ажил гүйцэтгэжсэн. Тэгэхээр ингээд ерөөсөө энэ барилгын салбар одоо дэд бүтцийн компаниудад хуулиараа өөрчилж дэмжснээрээ Туркийн эдийн засагт одоо 2007 он гэхэд 44 тэрбум долларын гадаадын барилга угсралтаар л экспорт хийж чадсан ба шүү дээ. Гэх чинь ингээд маш олон юмнуудыг авч үзэхээр л жишээ болсон. Манай яг өнөөдөр бас туулж байгаа хуулийн өөрчлөлтүүдийн хувьд бол за. Одоо бид нар л нөх худалдаа авалт эсвэл тендер гэж нэрлэдэг байгаа боловч нэг урт нэрээрээ төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээний худалдаа авах хууль гэж яваад байгаа. Тэгээ бид нар урт нэртэй хууль гэж нэрлэдэг байгаа. Тэр яг хав тэгээд одоо жишээ нь Туркийн жишээн дээрээс харах юм бол 10 жилийн дотор 29 удаа өөрчилж гин гэдэг чинь нөө болохгүй юм гарч ирэх болгонд нь засаад сайжруулад өөрчлөлт хийгээд явж гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид хоёрын бас нөгөө өмнөх дугаар дээр ярьжсэн over regulated policy буюу хэтэрхий их зохицуулттай бодлогоос бас нэг жаахан ухарсан тултай магадгүй Истанбулын airport-ын одоо төсөл хөтөлбөр өөрөө хэрэгжсэн байж харагдах гэдэг юм л та. Тэгээд түрүүний тэр одоо ярьж штэ. Одоо нэг тэр худалдааны хуулийг өөрчилснөөрөө 40 тэрбум одоо евро еврог наашн оруулж ирсэн ингээд тий. Дагаад өчтөр бас мэдээлэл харж байгаа нь 200 мянган ажлын байр бас яг дөнгөж төслийн эхний 5 жилийн дотор бий болсон байдаг ч гэдэм үү. Ингээ харахаар нөгөө таны тайлбарлаадаа PPP, BOT гэд нэр томьёонууд явж штэ. За, PPP бол төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа, түншлэл гэж бид нар орчуулад байгаа тий. BOT-г бол нэ build, operate and transfer буюу бариад, ашиглаад шилжүүлж өгөх. За, одоо хоёлаа энэ BOT-г гоё наривчлан тайлбарлая. Ягаад гэвэл одоо бид нар ингээ 21 мега төсөл гээд ярихаар төдийлөн бас хүмүүсийн санаанд буухгүй байгаа. За, төрийн хувийн хвшил яаж хийх юм гэдэг нөө процедураа бас ойлгож байгаа хүн нэгдүгээр цөөхөн байх, хоёрдугаарт бас яг энэ чиглэлийн практик бас биднэрт ер нь цөөхөн. Тийм учраас та энэ BOT-г бас яг ямар процедуртай, одоо манай төр хувийн хвшлийн түншлэлийн хуулинд яг ямар процедуртай явж байгааг бас яг энэ жишээн дээр гоё тайлбарлаж өгвөл зүгээр юм лөө. Аха. Би эхэнд тэр нөгөө нэг худалдаа авалтын тухай хуулийн дээр нэг жоохон тайлбар өгч гэж байна. Туркууд ингээд 29 удаа том өөрчлөлтөө хүндрүүлэх биш. Хуулиа ингэж явж үзээл хууль нэг хүнд байгаа болохоор хувийн хвшлүүдэд дэмжсэн, төрийн оролцоо багасгасан. Тэгээд дээрэс нь барилгын гүйцэтгэж байгаа компаниуд нэг олон улсын жишгээр сайн хийх боломжтой хуулиа өөрчлөлт байгаа. Одоо сайжруулаад замын юм аав. А манайх болохоор одоо байгаа манай төрийн худалдаа авалтын тухай хууль бол нэгдүгээр дэд бүтцийн томоохон бүтээн байгуулалт хийхдээ ерөөсө тохиромжгүй хямд үнээр явдаг. Тэгээ бид нар мэдээж үнээр нь өрсөлдүүлчихдэг. Тэгээд 20 сая дотор, 100 сая дотор гээд хялбаршуулсан байдлаар явж байгаа. Тэнгүүд 100 саяас дээш болохоор 500 сая нүү 50 тэрбум байна. Яг ижлэгэн процессор явдаг. Яг үндэ 500 саяын худалдаа авалт 50 тэрбум ярих чинь процесс нь өөр байх хэрэгтэй. 50 тэрбум ч юм уу 500 тэрбум худалдаа авалтууд ч өөрөө маш том төслүүд. Том төслүүд мэдээж чанар болон маш олон үзүүлэлтүүдээр хэмжигдэх үстэй. 500 саях нь болохоор хялбаршуулсан байдлаар явах хэрэгтэй. Нэг үгээр хэлэхэд айгүй сонин шүү дээ. Одоо ингээд манай төрийн зарим аж ахуйн нэгжүүд, одоо том хөдөө байдаг аж ахуйн нэгжүүд ингээд ажилчдаа ор ч юм уу давуу ингээд худалдаж авах гэх те кемп дээр тэр нь одоо 100 хэдэн сая төгрөг болчвол тендер зарлаа л гэдэг. Яг үндэ тэр давуу бараа материал тиймэрхүү юм чинь одоо онлайн shop юм уу зах зээл дээр байж байгаа компаниудаас үн аваад дэлгүүрээс стандарт худалдаж байгаа юм шууд алгаа авчих. Тендерийн өрсөлдөөний процесс хаана үүсгэв гэвэл маш томоохон хэмжээний олон юм комплекс процесс орсон юм дээр байна. Тэгэхээр дэлгүүрээс очиод худалдаад авах аяга, нойлын цаас, үнэртүүлэгч, орон зүйн давуу зүгээр эн чинь BSP ч юм уу гурван байгаа газараас одоо олон улсын жишгээр бол харьцуулж үзээд худалдаж авах. Тэгэхээр одоо байгаа манай худалдаа авалтын үед одоо энгийн жишээ татхад тийм байж. Тэгэл одоо төрийн байгууллагуудын зовлон биш. Тендер зарлаал нөгөөх нь унаал гомдол гаргаад хуулиараа ингээл бол нэг ажилчид нь хөдөөж аваас нойлын засвал тэгэл байгаад идэг. Аяг өрөвдөлттэй. Тэгсэн хэрнээ том төслүүдийн болохоор чанараар биш, үнээр өрсөлдүүлж гаргаж ирэнгүүтээ тендер дээр заасан одоо байгаа манай зохицуултууд нь олон улсын FIDIC-ийн зарчмаар дэд үтсийн төслүүд хийх тэр баланс зарчмыг алдагдуулсан. Уршгаа төлбөр өгөхгүй ч юм уу, тийм ээ. Гүйцэтгэлийн баталгаан дээр хувь, дээрэс нь одоо ингээд гэрэн дээр ордог зарим стандарт заалтуудад ингээд эвдсэн ийм тохиромжгүй хууль байдаг. Тэгэхээр одоо байгаа манай худалдаа авалтын хуулийн үндсэн логик зарчмыг бол би бол өөрчлөх хэрэгтэй, тэгжиж мэдээд төцөөд явах хэрэгтэй. Тэгээд хууль дээр бас нэг асуудал байна. Хууль ихэвчлэн бичиж санаачилж байгаа хүмүүс нь өөрснөө хуулиа хэрэглэгч байж үзээгүй. Дандаа төр талаас нь арч хуулийг гэдэг. Ясам дээр тэр хууль одоо татварын хууль нь аж ахуйн нэгжид зориулсан бүх хууль чинь аж ахуйн нэгжээсээ тодорхой хэмжээний төр зохицуулт тэгэл тэрийг дэмжих гэж байгаа зохицуулт болохоос ш. Шангалж дарамтлах гэж байгаа зохицуулт байх ёсгүй байхгүй. Тэгэхээр хуулийг өөрөө хууль хэрэгжилж байгаа хүмүүсээс нь хэрэгэлсэн яг тэр зовлонгийг мэддэг хүмүүсээс нь бол хуулийн өөрчлөлтүүдийг хийх хэрэгтэй. Ялангуяа энэ худалдаа авалт бол томоохон бүтээн байгуулалт. Тэгэхээр тухайн процедурт Туркийн засгийн газар бол яг энэ дээр бол маш оновчилсан байна. Тэгжиж энэ Туркийн аж үйлдвэрийн бүтээн байгуулалт барилгын салбар босч ирсэн. Тэгээ яг үүнтэй адилхан тэр Японы 90 он Солонгосуудын жишээ 50 дээр бас яг ерөөсөө энэ том мега төслүүдэд дэмжсэн одоо энэ барилгын тухай хууль, худалдаа авалтын тухай хууль, газар чөлөөлтөй хуулиудыг бол одоо маш хурдан оновчол шаардах зул жилд бүр 3 4 томоохон хуулийн өөрчлөлтүүд хийж иж. Одоо энэ Туркийн засгийн газрын жишээн дээр байгаа байхгүй. Тэгээ манай Монголд бол яг одоо тэр үе дээр ирсэн байгаа. Бид нар өмнөх хоёулаа дугаар дээр ярьжсэн тийм ээ. Туулын урдын замын том бүтээн байгуулалтуудыг манай барилгын тухай хууль, дэд бүтцийн хуулиуд шүү дээ. Авто замын тухай хууль, эрчим хүчний тухай хууль, төмөр замын тухай хууль, барилгын тухай хууль эдгээр хоорондоо зөрчилддөг. Энэ шинэ одоо байгаа хуулиуд дээр тэзүү, урдсан тэзүү, наривдсан тэзүү, ажлын зураг төс ойлголтууд нь өөр өөр зохицуулт байдгүй. Том төслийг хийж хүлээж авах зохицуултууд маш муу. Жижиг төслүүдтэй буюу EPC-г үүсгэж хийх боломжгүй гэдэг. Яриул маш их асуудал. Тэгэхээр манай дэд бүтцүүдийн хууль, тендерийн тухай хууль буюу худалдаа авалтын тухай хууль, дээрэс нь газар чөлөөлт дээр сүүлд нэг зохицуулт орж ирсэн, өөрөө бол зохицуулт байхгүй ш. Тэгэхээр бид нар энэ том төслүүдээ хийгээд яг энэ Турк, Япон, Солонгос, Тайван шиг өмнөх хуулийг ярьсан одоо Инчон тийм ээ. Сонготой өдөр шиг хөгжил үеийн хуулиудын өөрчлөлт яаралтай. Харамсалтай нь бас яг одоо манай байгаа хууль санаачлагч нар бол туршлага байхгүй гэсэн болоод энэ асуудал мэддэггүй, ойлгодоггүй. Тэгээд яг тулцсан байгаа гэж гарч ирдэггүй. А өнөөдөр бол нийслэлийн удирдлага зүгээс бидний том төслүүдийг хэрэгжүүлэх гээд бид нар яг энэ зовлонгийн үүрч явсан хүмүүс учраас энэ дээр бол маш олон хуулиуд санаачилж байгаа. Очиж ингэж өөрчтий гэж одоо санал гаргадаг. Гэхдээ энэ маань нөгөө хүмүүс маань өөрсөнд нь манай яамдууд их хурлын гишүүдэд яг энэ асуудал нь сайн тулгархгүй байгаа ч ойлгож тэдэжлэн бүр яг сайн тэгж хүлээж авахгүй. Миний хувьд бол энэ эхлээд энэ хуулиудын өөрчлөлт маш чухал гэж боддог. Тэгээ энэ яг Туркийн жишээн дээрээс 2003-аас 13 оны хооронд 10 жил 29 удаа Туркийн procurement-ийн луг 20 удаа 29 удаа томоор өөрчлөлт, дээрээс нь 100 гаруй удаа жижиг өөрчлөлтийг хийсэн харагдаж байгаа. Тэр өөрчлөлтөөс яаж болохгүй болж харагдаж байна шүү дээ. Тэгээ өөрчлөлтөөс. Тэгээ энэ өөрчлөлт гэдэг чинь наривчилж юм гэсэн үг шүү, оновчилж юм гэсэн үг тийм ээ. Тэгэхээр хуулиудыг бол зарим одоо зөв зүйлийн төлөө хуулийг бол өөрчлөх хэрэгтэй шүү дээ. Тэгвэл буруу одоо тохиромжгүй одоо ажиллаа хийхэд саад болоод байгаа боомлоод байгаа хуулиар яах тийм биз. Тэгэд одоо араас нөгөө нэг бие өвтө өөрөө яагаад те нөгөө оновчтой шийдэл юм бэ гэдгийг одоо нийслэлийн жишээ нь мега төсөл хэрэгжүүлж байгаа төслийн нэгж бүрэлдэхүүнүүд чинь чуулган дээр орол бас ярьж шít те. Тэгэнгүүт наа чинь бие өвтө биш EPC юм уу гэдэг асуудлуудаас чуулганы танхимд яригдсан шүү дээ. Тэгэхээр одоо нэг бие өвтөйгөө та тайлбарлавал. Дэлхийд одоо томоохон хөрөнгө оруулагч нар томоохон төслүүд бол ер нь бол PPP буюу төр үеийн түвшлэр хийгддэг болсон. Тэгээд нийт одоо жишээлбэл 90-с 2015 оны хооронд 173 PPP томоохон төслүүд 66 тэрбум Америк долларын одоо хөрөнгө оруулалт явуулсан бол Турк одоо дэлхийд төр үеийн түвшлэр хэрэгжүүлж байгаа төслөөр 3-т орд юм байна. Нийт томоохон төслүүдийн 3-2 нь дандаа төр үеийн түвшил буюу хувийн хвшлүүд өөрснөө хийгээд ашгаа хийгээд төрж шилжүүлдэг загвар байдаг. Төр энэ дээр мөнгө гаргадаг. Тэгээ өмнөх дугаарууд дээр ярьж байсан нөгөө from government to governance буюу төр оролцоос илүү төр зүгээр менежмент зохицуулж хийж том төслүүдийг хэрэгжүүлэх нь одоо мөнгө төсөв хөрөхгүй байгаа энэ тохиолдолд хамгийн хэрэгтэй юм байна гэх. Тэгэхээр Улаанбаатар хотын хувьд бол 24 мега төслөд тодорхойлогдоод явж байсан. Үүнээс бараг л 8 9 төсөл нь бол төрийн үнэшний төслөөр зарим төслүүд нь холимог явж байгаа. Тэгээд ТЭЦ 5, хог шатах, Хүннү хот, эрчим хүч гэх төслүүд бол эхний ээлжинд гараанд гарцсан. ТЭЦ 5, хог шатах бол эцсийн шатанд одоо хувийн хвшлүүд маань өөрсдөө мөнгө гаргаж бариад тариф эрчим хүч заруулсан тарифаараа орлогоо нөхөө сүүлд 30 жилийн дараа төрд одоо шилжүүлж өгөх тийм нөхцөлтэй. Яг энэ жишгээр бол одоо манай ТЭЦ 5-ын төсөл явж байгаа. Яг бол ТЭЦ 5-ыг хувийн хвшил бариад цахилгаанаа зараад цахилгаанаа зарсан мөнгөөрөө ашиг хийж хагаад тэр 30 жилийн дараа нийслэл буцаагаад станцаа өгөх. А энэ хамгийн том давуу тал нь төрөөс мөнгө гарах хэрэггүй. Яг бол бидэрт өнөөдөр төсөв мөнгө байхгүй. Усын төсөв гэхгүй зөв хувийн хвшил өөрөө. Тэгээ хувийн хвшил өөрөө мөнгө гараад өөрөө ашиглаад ирэхээр маш чанартай байдаг. Яг тэгвэл өөрөө хийгээд өөрөө ашиглаж иж ашиг гаргаж ирэхэд тулд хүн маш бага зардаар маш чанартай байдаг. Тэр хүн ер нь өөрөө өөртөө зардал гаргаж хийгээд өөрөө өөрөө тэр ашиглаад ашиг гарна гэхээр хамгийн амттай байдаг, хамгийн чанартай байдаг. Тэгэхээр энэ төрийн үеийн нүүрсний хамгийн давуу тал нь төрөөс мөнгө гарахгүй айгүй чанартай болдог. А тэгээд төрөвдөө дарамт ихгүй хувийн хвшил өөрөө өөрийнхөө ашигын төлөө хийж байгаа сайн байдаг. А тэгтээ эцээ эц төрж шилжүүлж өгдөг. Тэгэхээр энийг бол ТЭЦ 5-ыг ингэж одоо хэрэгжүүлээд сүүлийн шатанд одоо шалгуулалт нь явж байна. Сая 6 сард бас сонгон шалгуулалт нь тий. А хог шатааж эрчим хүч гаргах төсөл бас сүүлийн шатанд явж байна. Хоёулын бүр дээрийн дугаараар явдаг нөгөө гомдол гаргаад байгаа этгээд наа наа гэрэн нэрж гомдол гаргаа явж байгаа. Тэгээд саяхан энэ гурван компани бас энэ нэг юмнаас эцлээд бол шалгарч байна. Сонгон шалгуулалтаар хувьчлаар. Тэгээд энэ бол маш олон хүчин зүйлийг авч үздэг компаниудаас тариф хэдэн жил барих юм төслийг тийм ээ хэдэн жил болоод нийслэлд хүлээлгэж өгөх юм хизээ барьж эхлэх юм хэр чанартай барих. Үнэхээр тэд нар өөрснөө санхүүгийнхаа санхүү гаргаж чадхаар байна уу? Хувийн хвшилтэй. Санхүү гаргаж чадахгүй компанийг шалгаруулчвал тэр чинь төслөө авчаал, төслөө хийж чадахгүй одоо төслөө хэрэгжүүлж чадахгүй фейлдэн штэ. Фейлдэн гэдэг нэг амжилтгүй болно гэсэн. Тэгэхээр ингээд аюу олон хүчин зүйлийг авч үзэх хэвээр. А энэ дээр хэрэглэгдэх гэрээг бол PPPA буюу Public Private Partnership Agreement гэдэг аюу том гэрээ байдаг. Тэр ингээд аж үйлдвэрийн төслүүдийн гэрээнүүдээс хамгийн том нь гэсэн малгай гэрээ. Тэгээд дотор амар олон хавсралттай. Айгу олон юм тохирно шүү дээ. ТЭЦ 5 дээр ихэд хитэн төгрөгөөр зарах юм, усын яад нийлүүлэх юм, нүүрсийн Улаанбаатар төмөрцөн яад зөвлөх. Процедур болгоно тодорхойлно гэсэн үг юм уу? Тий, айгу олон төрлийн гэрээ, айгу том төрлийн гэрээ. Монголд яг энэ төрлөөр бол миний бодлоор бол анх удаага бид нар яг хэрэгжүүлж байгаа. Бодит амьдрал дээр аппликейшн хэрэгжүүлж байгаа гэсэн. А тэгээд одоо ТЭЦ 5 хогштай хоёр хамгийн түрүүнд явж байна. Одоо сарын дотор аль аль нь гэрээлэх шатлал руу орцсон яваад гэрээлнэ гэж одоо үзэж байгаа. Тэгээд анхны удаа юм том төслийн гэрээг бас том баг хамт олондоо удирдах байгаа. Тэгээд мэдээж бусдаас унших, сурах, судлах юмнууд бол маш их байна. Тэгээд тэр үрээндээ хоёр нэ Турк Истанбулыг ярьж байгаа. Подкаст хийж байгаа гэж бодож байна. Тий. Тэгээ одоо яг Истанбулын жишээ яагаад ингэж бит хоёр өнөөдөр дурдаад гол зорилго чинь ч гэсэн тэр тэнэд улсын төсөвт дарамтгүйгээр мега прожектыг яаж хэрэгжүүлж болдгийм бэ гэдэг жишээг бас бид нар ингээд өөр юм шүүлж те ингэшүүлж тайлбарлахыг зорж байгаа. За тэгээд дахиад үндсэн сэдв рүүгээ эргээ буцахад одоо улс төрийн те гал бүхий шийдвэрийг Эрдоган аваад Истанбулын аэропортын одоо 3 дахь хэсгийг ингээ ашиглалтанд оруулчихжээ. За тэгсэн чинь эдийн засагт ирсэн үр өгөөж нь өөрөө одоо та нар ярьж штэ нөх хувийн хвшлийн одоо барилгын салбар нь өөрөө чадварчсан. Тэр нь бүр ингээд ажиллах хүчнээ экспортлох хэмжээнд очисон гэд өөр томоохон одоо улс орны үндэсний эрх ашигт одоо Туркүүд яагаад энэ одоо бүр стратегийн ач холбогдол бүхий онгоцны буудал байгаад байна вэ гэдэг дээр. За эдийн засгийн хувьд бол ингээд нарийн тодруулаад харуул яг 3 дахь нисэх удаас гэл өмнөх мега төслүүдээс маш том үзүүлэлтүүд байгаад байна. Түрүүний хэлдэг нөгөө дэлхийд одоо дэлхийн том дэлхийн банк, IMF, International Monetary Fund гэл олон улсын валютын сан гэх том байгууллагуудаас сүүлийн үеийн ер нь хандлага амжилттай эдийн засаг тэлж байгаа, амьдрал сайхан болж байгаа хөгжиж улсуудын хамгийн зөв зөвшөөрөл төрний төрийн үеийн түншлэл буюу хувийн компаниудаа дэмжиж хэлэх гээд тэрүүгээр бол Турк улс одоо 3 одоо сүүлийн үзүүлэлтээр томоохон төслүүдийн 3-ны 2 нь дандаа тэр нөгөө хувийн хвшлүүдээр хийгдэж байна. Тэгээ Турк бол энэ дэлхийд хувийн хвшлүүдээр энэ PPP загвараар төсөл хийж байгаа дэлхийд 3 тэрэмлэгдэж байна. Одоо бараг л 70 80 сая тэрбум долларын төслүүд бол одоо Туркэд нэгт одоо 2000 сая 24 оны статистикээр байсан баха нийлбэр байдлаар том төслүүд бол хувийн хвшлэр бүр хувийн хвшлүүд мөнгө гаргаж ирж байна. Тэгээд Туркүүд тэр хэмжээгээр эн чинь улсынх нь төсүүд нь бол мэдээж нийгмийн том хүндрэлтэй салбаруудад явж байна те. А тэнгууд томоохон юм төслүүдийг бол хувийн хвшлүүд нь хийж байна. Тэгээд тэр нь бол эдийн засаг маш хүчтэйгээр тэлж байгаа. Тэгээд дээрэс нь хувийн хвшлүүд нь чадварчж байна. Тэгээд үндэсний хувийн хвшлүүд чадварч гэдэг чинь тэр чадварсан хувийн хвшил нь гадаадд гад маш том төслүүдийг хийж байна те. Тэгснээрээ буцаад одоо мэдлэг ажиллаараа экспорт хийж байна. Одоо гадны одоо бид нар сүүлд бас зөндөө шүүмжлэл байгаа нөгөө хятадын компаниуд тэтгэх Монголд ажил хийж байна гэж бид нарт улс төрийн юм гээл зарим хүмүүс хятад технологи ашиглал тэгээд хагаад эсрэгээр энэ туркууд хийсэн жишээнээс туркуудын компаниар гадаадад ажилласан. Тэгэхээр Монгол улсад бид нар бас дотоодын аж ахуйн нэгжүүдэд чадахжуулаад тэгэхээр хуулийн өөрчлөлтүүд аягүй сайн авах хэрэгтэй юм шиг. Энэ барилгын тухай хууль, дэд бүтцийн хуулиуд, дээрэс нь худалдаа авалт газар чөлөөлт байл. Тэгээ хувийн хвшлүүдээ энэ хувийн хвшлүүдээр хийлгэд дэмжиж босгож ирснээрээ манай хувийн хвшлүүд бас ирээдүйд бүр гадаадад ажиллаж бүтээн байгуулалтын ажил хийх боломжтой болно. Өрсөлдөх гэхээс илүү хамтрах боломжийг мөрдүүлэх гэсэн. Тий, хамтрах боломжийг бүртгүүлж өгч байгаа гэсэн. Тэгээ Турк бол яг энэ чигээр нэлээд алдартай. Тэгээ Туркийн том одоо construction том одоо компаниуд бол сүүлд Оросод, Африкийн орнуудад одоо маш их төслүүд хийдэг болсон. Монголд ч одоо төслийг хийгээд одоо санал тавиад явж байгаа. Одоо энэ Тарамбаны төсөлтөд төрийн үеийн түншлэр хийх санал бас санаачлал явж байгаа. Одоо тэрийг уг нь бол хуучин бас засгийн өмнөх засгийн газрын үед чинь нэгдсэн төслийн менежментийн тендер болгоод угнаас зарласан байсан шүү дээ. Зөвлөх үйлчилгээ олгоод тэр ер нь юу болсон бэ? Юун дээр нь? Яг нэгдтэй нийслэлт хэрэгжүүлэх 21 мега төсөл төр нэгдсэн менежментийн зөвлөх үйлчилгээний тендер уган зарлаад явж ирсэн шүү дээ. Тэр юу болсон бэ? Тэр 20 минутын сайд, Эрдэнэ бүрэн сайд дээр бол зарлагдаад явсан. Шалгуурлалт нь явагдаад бос хэсгийг мэдэхгүй байна. Одоо бол 20 минутын хотын үндэсний хорооны чиг үүрэг бол барилгын яам дээр бүтсэн байгаа гэсэн одоо ойлголттой ч. Гэхдээ тэр магадгүй үргэлжлэгч боломжтой юм харагдаж байна. Бид нар яг тиймэрхүү юм дээр бол засгийн газрын хэмжээнд том хэмжээний зөвлөгөө аваад энэ яг мега прожектуудын менежмент дээр бол бид нар хууль эрх зүйгээ өөрчлөх хэрэгтэй л дээ. Магадгүй одоо нөгөө нэг болохгүй байгаа хууль, болж байгаа хууль хоёрын дунд нь хууль зүйн нийцлээ бас тааруулж харах нь. Гэхдээ тэр нь бол нийслэлийн ажил биш нэ, бодлого төлөвлөж байгаа тий. Хууль институтийн ажил болчиход байгаа. Тэгээ одоо Истанбул хотын 3 дахь нисэх онгоцны буудлын жишээн дээр нэг 26.1 тэрбумын төсөв төртөгтэй тий. Тэгээд нэг ингэ шаталсан хөрөнгө оруулалтын хэлбэрүүд нь бас юм олон талын хэлбэртэй. 10 жилээр яаж явж байгаа гэж та бас ингээд нэг процедурыг бас уншсан л ах номон дээрээс те, тэрийг бас ингээд ямар процедураар юу нь явд юм бэ гэдэг тийм харсан өнцгөө бас та ярьж өгөхгүй. Нисэх буудлын хуу те. За хотын өрөөсний түншлэлээр учраас ер нь бол хувийн компани өөрснөө харцсангуу зардлаа гаргаад тэгээд яг хуу PPP загвар дээр бас зарим тодорхой нөхцлүүд дээр нь бол Туркийн чид дарж байгаа тал засгийн газар баталгаа гаргаж өчлээ. Тэгээд гэрээ хийж байгаа том засагтай. Тэгээд тэр нь өөрөө тэр хувийн хвшилт олон улсын одоо санхүүгийн том мультилатерал буюу мультилатерал буюу олон түвшний дээрээс нь commercial буюу худалдааны банкуд. Тэгээд дээрээс нь олон улсын экспорт, экзим банкуд буюу экспорт, импорт банкудаас бол урт хугацааны нэм хөнгөлттэй том төслүүдэд зээл авах үндэслэл болчихж байгаа. Тэгэхээр өөрөө Туркийн засгийн газар баталгаагаад засгийн газартаа том гэрээ гээд нисэх буудлын гэдэг чинь аюу том ашигтай бизнес. Олон улсад нэрээ сүүлд ярихад энэ хурдны зам нисэх буудлууд бол маш ашигтай бизнес болсон. Бүр ингээд хувийн хвшлүүд хийж болоод нөгөө барилга бариад нэг зардаг шүү дээ Монгол. Орон сууц яг тэр шиг ашигтай бизнес болсон. Одоо Бээжин хотын бидүүсээ очиод байгаа сүүлийн том нисэх буудал чинь баргалж худалч хүнд билээ. Би зарим статистик харж байгаад ашиглалтанд ороод 1 жил ашиг нөхцөн. 2 жил ч илүү. Маш богино нөр рекорд. Маш богино хугацаанд ашиг нөхцөн. Тэгэхээр Туркийн энэ 3 дахь нисэх буудлын бол дэлхийн хамгийн том нисэх буудлын төсөл болно. Тэр хувийн хвшлүүд бол төртөөгөө гэрээ игээл олон улсын том энэ санхүүгийн байгууллагуудаас хөрөнгө осгол төслөө санхүүжуулаад тэгээд үндэсний компани томорж гарч ирээл том төсөл хийгээл тэгэл ашиглалтанд ороод эхний хэдэн жилээ та түрүү уншсан байсан шүү дээ. Хэдэн сая жилээ зорч 49 сая. Баг зорчиж жил эргэлцсэн. Тэрнээс маш их мөнгө буцаагаад олоод авчиж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсө олон улсын нисэх буудал зөв байрал дээр энэ хурдны зам мэдрэг бол зүгээр тийм одоо 10 20 жилээр яригдах биш. Баг 5 6 жилд ашиг нөх. Ашигтай бизнес болсон. Тэгээд засгийн гэрээгээ том гэрээ өгөх юм бол олон улсын том одоо банкнуудаас мөнгө нь олддог. Урт хугацааны хөнгөлттэй зээл болдог. Тэгэхээр эн чинь л Туркийн үстэй вин-вин нөхцөл буюу ашигтай. Хувийн шин ч томорч нь дэлхийн том байгууллагуудаас зээл авчин төрөнч мөнгө гарахгүй төслөөч чинь. Нэмэх нь өөрсдийнх нь дотоодын нийт бүтээгдэхүүнсээ дааш тий. Тэгэхээр Истанбул аэропортын одоо төслийн жишээнд ингээ бид аваад үзэх юм бол одоо бол 24 оны сая одоо Туркийн төсөвт дотоодын нийт бүтээгдэхүүнд 10 тэрбум еврогийн одоо өсөлт авчирсан байна гэж байгаа. Зөвхөн одоо Истанбул аэропорт нь тий. Тэгтэл эн чинь яг төсөл өөрөө дуусаад төр дөр шилжүүлж өгөөд ашиг 100% төрд ирэх үед энэ одоо хэд нуурах вэ гэдэг чи өөрөө мега прожект өөрөө ямар өгөөжтэй вэ гэдгийг бас нүгэлтэд харуулад ах шиг байгаа. Миний болж харж байгаа. Тийм. 28 он гэхэд дуусахад 290 сая зорчигчийг жилд өнгөрөх туулах боломжтой гэж үзэж байгаа юм билээ. Тэгэхээр нэлээд л их ашиг авчрах гэж байгаа. Тэгэхээр яг би бас энэ сөрөг талуудыг бас дурдвал зүгээр юм болов уу гэж бодлоо. Яг гэвэл одоо бид нар чи яасан том төслүүд хийхэд иргэд маань бас одоо харж байгаа Улаанбаатар хотын иргэд маань бид нар бас юутайгаа тулах уу гэд те сөрөг талууд бас анзаарчихсан те нэг талаас Истанбулын 3 дахь нисэх буудал маань өөрөө Турк Истанбул хотын хамгийн сүүлд үлдсэн ой мод болон нууртай газар байсан. Харамсалтай нь Истанбул хот одоо AKF Эрдоган ерөнхийлөгч бол шийдвэр гаргасан. Ер нь бол энийг нисэх буудал болгоё гэдэг. Зарим нэг талаасаа буюу байгаль хамгаалагч талаасаа харж үзүүлэх харамсалтай шийдвэр. Гэхдээ энэ 7650 га газрыг Турк Истанбул хотын сүүлийн ой мод чигтэй газар зарим усны шууд амьдардаг газрыг од нисэх буудал болгоё гэж ингэж шийдвэр гаргаад өнөөдөр ингэж хэрэгцээ явж байгаа маш том амжилттай төсөл. А нөгөө талаасаа байгаль хамгаалагч нар харах юм бол энийг бас нэлээд шүүмжилдэг. Тэгээд ой хамгаалах олон улсын байгууллагууд иргэд бол бослог гаргаж эсэргүүцэж исэн юм байлаа. Төсөл хэрэгжиж байгаа үед ажилчид нь одоо 52 одоо ажилчид бол 2013 оноос хойш бол төслийн талбай дээр нас барсан. Хэд хэдэн удаа ажилчид нь бол ажил хаяал бослог гаргаж исэн. 30 хэдэн хүн одоо нэг удаагийн бослогоор баригдчихсэн. Энэ төсөл хэрэгжиж байгаа удаа саяхан гэсэн үг шүү дээ. А энэ том төсөл тэгэхээр хэрэгжихээр нэг талаасаа байгаль орчин нөгөө модны Истанбул хотын сүүлийн ойтой хэсэг дээр баригдсан учраас тэрийг эсэргүүцэж байгаа байгаль хамгаалагч нар, шувуу хамгаалагч нар бол эсэргүүц дээрээс нь бол ажилчид ингэж эсэргүүцэжсэн. Тэгээ хэд хэдэн удаа юм томоохон бослого одоо ажилчид нас барсан, баривчсан ийм тохиолдлуудаар энэ мега төсөл бол тулгараад өнөөдөр хүртэл явж байгаа. Төсөл удирж байгаа бид нар шиг төслийн менежерүүд төслийг нэг л амжилтын үзүүлэлтээр хэмждэг. Энэ бол нэг ч хүн энтэхгүй байх гэж төсөл явж байгаа. А миний хувьд бол бас төслийг тэгж хэмждэг хамгийн том амжилт бол хүн энтэхгүй байх. А дараагийнх нь нэг юм нь бол ингээд ажилчдын нөхцөл байдал цайлан ажиллаж байгаа нөхцөл байдал нь хүнд байна. Цалин бага байнууд бол маш их бослого гарч ирсэн. Зарим бослогууд дээр одоо 60 70 хүн баригдчихсэн, ял авч ирсэн гэдэг юмнууд бол яг сая энэ 2009 оноос хойш төсөл хэрэгжиж байхад бол хэд хэд удаа тохиолдсон юм байл. А гэхдээ энэ бол Туркийн түүхэнд маш том таны түрүүний хэлдгээр Эрдоганы бэлэг тэмдэг том мега төсөл эдийн засгийг бол маш хүчтэй тэлж байгаа. Одоо Истанбул хотыг дэлхийн олон улсын нисгүүдийн дамжих хаб болж байгаа ийм том төсөл. Тэгээд дуусахаараа дэлхийн хамгийн том нисэх буудал болох ийм том мега төсөл гэж харж байгаа. Магадгүй тэр үе шатыг өсөн гээд бид нар ч гэсэн дамжих байх. Гэтэ ямар нэгэн байдлаар тэр алтыг давтахгүй байх нь бас бид нарт энэ судалгаа ач холбогдлыг өгөх болов уу гэж би бас харлаа таны ярианаас. Тэгээ өнөөдрийн ер нь бол бас яг тэгж л харж байгаа л та судалгаа. Тэгээ өнөөдрийн бит хоёрын подкастын цаг ерөнхийдөө төгссөн байна. Тэгээд дараагийнхаа сэдвэр дараагийн бүлэгдээ яг энэ номносоо та ингээ номоо гоё харуулах юм уу? Бит хоёроос ерөнхийдөө номоо бүр хажуудаа тавьчихсан байна. Одоо эхэндээ ингээ аяга хараад ингэдэг байсан. Сүүлдээ бүр ингээд юу гэдэг. Гэвч чи одоо номных ер нь талдаа орж байгаа тийм ээ. Тэгэхээр дараагийн бүлэг дээр бол бид нар дахиад яг нэг Азийн орнуудад хэрэгжүүлсэн мега төслийн талаар ярилцсан. За тэгээд тэг тэгтээ яг энэ судалгааны бүтээлүүдээ бариад явж байгаа учраас дараагийнхаа сэдвүүдийг хоёлаа Guangzhou Majestic Axis одоо Гуанчжоугийн ич эдийн одоо бүс тэнхлэг гэх юм уу. Тэгээд Энэтхийн хоёр төсөл байж байгаа. Тэгээд Малайзийн Пенан хот дахь Пенан хот дахь бас мега төслийн талаар гэсэн ер нь бол дараагийн бүлгүүд бол харагдаж байна тийм ээ энэ номноос харахад тий. Тэгэхээр угаас бид хоёрын дараагийн ярилцах сэдвэнд бэлэн байгаа учраас тий өнөөдөр ямар ч байсан Истанбулын нисэх онгоцны буудлын жишээн дээр BOT-г тайлбарлаа, PPP нэр томьёог тайлбарлалаа. Тэгээд дараагийн дугаараар дараагийн бүлэг рүү шилжилт хийх учраас өнөөдрийн подкастыг инхүү хаяа. Баярлалаа. За ингээд өнөөдрийн дугаарыг хүлээж авсан та бүхэнд баярлалаа. Тэгээд Улаанбаатар хотод Монголын нөхцөл одоо яг бид нар энэ хуулиудын өөрчлөлтөөр явж байгаа зовлон маань бас яг харж байхад бол яг энэ Туркийн Эрдоганы засгийн газар дээр бол байсан юм байна. Тэгээд дээрэс нь түрүү үеийн түвшлэг бол маш амжилттай гэсэн дэлхийн жишээ дэлхийд тэргүүлж байгаа Турк бол. Тэгэхээр энэ хоёроос бас би сургамж аваад одоо биднүүсийн хийх гэж байгаа хуулийн өөрчлөлтүүд бол бас зөв юм байна гэдэг дээр бас өөрөө хувь хүний хувьд маш их итгэл аваад цаашаа бол нэлээд идэвхтэй дайрна гэж хэлье. Тэр магадгүй алдааг нь богинохон байлгах нь бидний зорилго байгаа шүү дээ. За ингээд баярлалаа.